одоо Монголынхаа Facebook болон Face Chats group-ийн админуудын одоо 1000 гаруй админуудын нэгдэж энэ коронавирус болон одоо энэ өвчний эсрэг нэгдэж байгаа бид хамтдаа гэсэн одоо энэ айны хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа энэ сайхан одоо ажиллагааг дэмжиж оролцож байна. Ажлын төвчүүд хүрэн бус олгохын зүгээс. Цагаан сар болж байна. Сар шиндээ гэр бүлэрээ одоо сайхан гэр бүлийнхээ ёсоо гүйцээгээд айл хэсгүү олноороо цуглахгүй сэргийлэх болтугай. Тэгээд дараа дараагийнхаа цагаан сараар эсвэл хавар сайхан золгоцох байлгүй дээ. Тэгээд та бүхэн минь эрүүлэн хаалт жаргалтай сайн сайхан байх болтугай гэж хүсэж өрөө.